Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 9-р сарын 29-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2024-өөс 2025 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2022 оны 11-р сарын 3-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хорооны 2022 оны 11-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Төсвийн төслийн 2 дахь хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудтай холбогдуулан Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2024-өөс 2025 оны төсвийн төсөөллийн үндсэн үзүүлэлтүүдэд холбогдох өөрчлөлт оруулах шаардлагатай болсон тул Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу дараах саналуудаар санал хураалгалаа. Үүнд 1-р Үндсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогын хэмжээ 2023 онд 18.8 921.9 тэрбум төгрөг. 2024 онд 20.8 797.4 тэрбум төгрөг. 2025 онд 21.8 859.9 тэрбум төгрөг гэснийг 2023 онд 19.8 49.6 тэрбум төгрөг, 2024 онд 19.8 822.4 тэрбум төгрөг, 2025 онд 21.8 314.7 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь 2023 онд 34.7, 2024 онд 36.3, 2025 онд 34.5 гэснийг 2023 онд 34.9, 2024 онд 34.6, 2025 онд 33.6 гэж өөрчлөх. 2. Нэгдсэн төсвийн нийт зарлагын дээд хэмжээ 2024 онд 22.8 401.7 тэрбум төгрөг, 2025 онд 23.8 128.8 тэрбум гэснийг 2024 онд 21.8 426.8 тэрбум төгрөг, 2025 онд 22.8 583.6 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь 2024 онд 39.1, 2025 онд 36.5 гэснийг 2024 онд 37.4, 2025 онд 35.6 гэж өөрчлөх. 3. Нэгдсэн төсвийн нийт зарлагын өсөлтийн хэмжээ 2024 онд 1.8 926.4 тэрбум төгрөг, 2025 онд 727.1 тэрбум төгрөг гэснийг 2024 онд 951.5 тэрбум төгрөг, 2025 онд 1.8 156.9 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь 2024 онд 3.4, 2025 онд 1.1 гэснийг 2024 онд 1.7, 2025 онд 1.8 гэж өөрчлөх. 4. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 2023 онд хасах 1.8 553.4 тэрбум төгрөг гэснийг хасах 1.8 425.7 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь 2023 онд хасах 2.8 гэснийг хасах 2.6 гэж өөрчлөх. 5. Нэгдсэн төсвийн хөрөнгийн зардлын хэмжээ 2023 онд 5.8 347.3 тэрбум төгрөг гэснийг 5.8 359.7 тэрбум төгрөг гэж өөрчлөх. 6. Нийгмийн халамжийн тухай хуульд заасны дагуу төсвөө санхүүжүүлэх зардлын нийт хэмжээ 2023 онд 1.8 999 тэрбум төгрөг гэснийг 1.8 961.2 тэрбум төгрөг гэж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь 2023 онд 3.7 гэснийг 3.6 гэж өөрчлөх гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ
байнгын хороогоор хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг хийсэн дүнд үндэслэн эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн төслийг бэлтгэж танилцуулга зарчмын зөрүүдэд саналлын томьёонлын хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн үрэний мэдэгдэл 2024-өөс 2025 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн хуулийн төслийг эцэслэн баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Сангийн сайд болдын